Орнот аймгийн Матал сумын Баян хангаа багийн адуучдын холбооноос Борын мөнх оргил тэргүүтээ дэд тэргүүн Буян жаргалын баяр сүрэн нар Баян хангаа багийн адуучдынхаа дунд уламжлал болгон авгын гараа адуучин тэмцээнээ сайхан зохион байгуулдаг. Тэгвэл энэ удаагийн адуучин тэмцээнд Баян хангаа багийн харьяат 21 адуучин ур ухаан авьяас чадвараа сорин мөрөлцлөө. Баруун гар талаас хонгор халдсан морьтой 2024 оны аваргын гараа адуучин тэмцээний тэргүүн байрын шагналд 24 оны сумын аварга адуучин Буян жаргалын баяр сүрэн, цагаан морьтой адуучин 2014 оны сумын аварга адуучин Улам нэмхийн Батэрдэн, өнгөрсөн жил уран урагчин шагналтай халуун морьтой адуучин Галсангийн Ганбаатар адуучин нар гарч ирсэн байна. Энэ удаагийн Баян хангаабагийн адуучдын тэмцээнд оролцож байгаа залуучууд ихэнх нь залуу хүмүүс байгаа. Баруун гар талаас Хүрэн морьтой улаан дээлтэй адуучин Арсланбаатарын Батчаргал адуучин, 16 настай Бор морьтой улаан дээлтэй адуучин Улам нэмхийн Батэрдний хүү Хөрсөг адуучин, Буурал морьтой сумын аварга адуучин тэмцээнд олон жил сайхан оролцдог Үрд мөнхийн боргил элд адуучин нар гарч ирсэн байна. Баруун гар талаас хүрэн морьтой хүрэн дээлтэй адуучин суран эдлээ аргагүй сайхан юм хийдэг энх холдын ган хүрэл адуучин гарч ирсэн байна. Бор морьтой хул дээлтэй адуучин Улам нэмхийн цоодол адуучин гарч ирсэн байна. Хонгор халдсан морьтой борын мөнх өргөл адуучин гарч ирсэн байна. Энэ удаагийн адуучин тэмцээнийг жил бүр улам сайхан зохион байгуулдаг адуучин байгаа. Баруун гар талаас хонгор морьтой гал удрахын нацаг дөрж адуучин, саал морьтой сэнхэр дээлтэй Баяр жаргалын Эрдэнэ зүгт адуучин гарч ирсэн байна. Халиу морьтой Ганбаатрын Үүрийн цолмон нар гарч ирсэн байна. Баруун гар талаас хүрэн морьтой улаан дээлтэй адуучин залуу яач Батэрдний гэрэл цолмон, хонгор морьтой цэнгэр дээлтэй адуучин мөнх сайхны Эрдэнэ сүмбэр, халиу морьтой саарл дээлтэй адуучин Бадрын Үүрийн цолмон нар гарч ирсэн байна. Энэ удаагийн адуучин тэмцээнд сумын аварга адуучин Буян жаргалын баяр сүрэн хоёр хүүгийнхаа хамт оролцож байгаа. Баруун гар талаас буурал морьтой Баяр сүрэнгийн ад жаргал адуучин, халиу морьтой гал бадрахын Ишдорж адуучин, бор морьтой Баяр сүрэнгийн амар жаргал адуучин нар гарч ирсэн байна. Амар жаргал адуучин өнгөрсөн жил бас л удаа сайхан оролцож байсан. Хамгийн гараа адуучин тэмцээний хамгийн сүүлийн хоёр адуучин Ган хуйгийн Отхон баяр адуучин, Буян дэлгэрийн Зол Эрдэнэ нар адуучин гарч ирсэн байна. Аваргын гараа адуучин тэмцээнд өнгөрсөн жил одоо хоёулаа сайхан оролцсон байгаа. Энэ удаагийн адуучин тэмцээнд мөн одоо сайхан залуучуудаа уриалан оролцож байна. За энэхүү аваргын гараа адуучин тэмцээний уурга дашуур шүрэх төрөл эхэлсэн. Сумын аварга адуучин, Буян жаргалын баяр сүрэн адуучин дашуураа сайхан шүүрсэн. За уурга одоо дэлхий болоосон сайхан шүүрээд авлаа. За аргагүй нэг олон жилийн сайхан туршлагатай адуучин байгаа. Баяр сүрэнгийн хүү аз жаргал адуучин дашуураа хараахан авсангүй. За уурганы бас одоо дэлхий болоосон сайхан дараад авлаа. Энэ удаагийн адуучин тэмцээний хамгийн залуу оролцогч 15 настай адуучин байгаа. Дараагийн адуучин Арсланбаатрын Бачаргал адуучин дашуураа сайхан шүүрсэн. За уургаа сайхан дэлхий голоосон шүүрээд авлаа. За улам нэмхийн цоодлол адуучин гарч ирсэн. Дашуураа сайхан авсан. За уурган дээр морь одоо хажуу тишээ аялаад уургаа хараахан авч чадсангүй. За энэ удаагийн адуучин тэмцээнд 21 адуучин залуус улс хорин оролцож байгаа. Үрд мөнхийн боргил ил адуучин за сайхан морио явуулаад гарч ирсэн. Дашуураа сайхан авлаа. За уурган дээрх үзүүр дээрээс нь шүүрээд алдлаа да. Уургач одоо сайхан авах боломж байлаа. Борын мөнхөргөл адуучин дашуураа сайхан шүүрсэн. За уурган дээрээс харин морин одоо уурган дээрээ хишгээ хараахан шүүрсэн байна. Дараагийн адуучин Батэрдний гэрэл цолмон адуучин уурга дашуураа сайхан шүүрсэн. Уурганыхаа за үзүүр дээрээс нь аваад алдлаа да. Морин бишигцэн үү үзүүр дээр нь. Дараагийн адуучин Отхон баяр адуучин гарч ирсэн байна. За дашуураа хараахан барсангүй. За уургаач бас одоо шүүрч чадсангүй дээ. Морин одоо олон удаагийн шүүрлэлтээр ингээд морин жоохон хулгаад байгаа шиг байна. Дараагийн адуучин гал удрахын нацаг дэрж адуучин дашуураа сайхан шүүрсэн. Уургаа одоо хараахан сууж чадсангүй. За дараагийн адуучин гал удрахын Ишдорж адуучин гарч ирсэн байна. Буурал морьтой дашуураа сайхан шүүрсэн. За уурган дээрээ ирээд харин сайхан шүүрээд авлаа да. За өндөр оноо нэлээд сайхан өндөр оноо авчих шиг боллоо. За улам мөнхийн Батэрдэн адуучин гарч ирсэн. Энэ бор морьтой одоо хоёр чүн гарч ирэх шиг боллоо. За ямар ч байсан уургаа сайхан шүүрээд авлаа. Адуучин. За Батэрдний хөрсөх адуучин нэлээд ширүүхэн мөрөө явуулаад явуулсан боловч уурган дээгүүр авсангүй. За Ганбаатар адуучин дашуураа сайхан авсан. За уурган дээрээс харин морин бишгээр авчихлаа. Дараагийн адуучин Ганбаатарын үеийн цолмон адуучин дашуураа хараахан шүүрж амтсангүй. Уурган дээр ирээд морь зогссон боловч за уурганыхаа голоос нь дашуураа шүүр уургаа шүүрээд авлаа. Дараагийн адуучин Дөмөл адуучин гарч ирсэн. Дашуураа хараахан авч удсангүй. За уурганыхаа үзүүр дээрээс нь сайхан утгаа байлаа. За ингээд манай адуучид одоо их сайхан сандраад авах шиг байна. Мөг сайхан Эрдэнэ сүмбэр адуучин ч харин сайхан шүүрлээ да. Дашуур уурга сайхан шүүрээд авлаа да. Сайхан харган хонгор морьтой авсан. За дараагийн адуучин буян дэлгэрийн зоол ордог адуучин дашуура бариад алдсан. За уурга мөн одоо авч ирсэнгүй. За дараагийн адуучин энх хөлтийн ган үрэл адуучин дашуура сайхан авсан. Уурган дээр арай сайхан авлаа. За урд руугаа нэг тонгоос игээд сайхан босоод ирж байна. За буян жаргалын Эрдэнэ зүгт адуучин дашуура сайхан авсан. Уурган дээр зогсож байгаад авлаа. Энэ одоо оноо яаж өгөх юм бэ? За ингээд хамгийн сүүлийн адуучны өмнөхөн баяр сүнгийн амар жаргал адууч уурга сайхан авсан боловч дашуура ингээд хаяад одоо жоохон оноо багасчих шиг боллоо. Дараагийн адуучин за үүрийн цолмон адуучин дашуура сайхан авсан. Хонгор халдсан мөр олон шүүрж байгаа учраас одоо хажуу тишээ даягдлаа. Энэ сайхан адуучин дашууран дээр нэг тонгоогоод дохиод байхгүй. Дараа нь одоо уурган дээр бүр өдөө тонгоож унтсан дээ. Аваргын гараа адуучин тэмцээний морьтой шургуу төрөл эхэлсэн. Сумын аварга адуучин буян жаргалын баяр сүрэн бугуул шидсэ. За 3 адуу хонгор адуун шидсэн боловч бугуул орсонгүй. За дараачийн адуучин за баяр сүрэнгийн ад жаргал адууч энэ удаагийн адуучин тэмцээний хамгийн залуу адуучин саарлаахан сайхан дахиад орсон боловч за морь нь одоо хэд суугаад саарлаахан уурган алдчих шиг боллоо. Дараачийн адуучин за үрд мөнхийн боргил хилд адуучин байна. За боргил хилд адуучин бол сайхан уургалдаг. За сайхан уургалсан боловч одоо уурган хувин тасарчлаа да. За үнэхээр одоо олон тэмцээнд оролцдог адуучин да. За дараагийн адуучин сайхан нацаг дөрж адуучин за сайхан эргүүлсэ. Хүрэн адуу тэр дорн сайхан эргүүлээд авлаа. За дараагийн адуучин гал бадрахын иш дорж адуучин хонгор халзаа адуу нэлээд эрчтэй гарч ирсэн. За нэг одоо сайхан тогтоод за тэгээ уурган алдчих шиг боллоо. Уг нь сайхан уургалсан юм да. За дараагийн адуучин сумын авраг адууч улам нэгэн Батэрдаа адуучин за сайхан халтар адуу тэр дорн сайхан эргүүлээд авлаа. Дараагийн адуучин Батэрдний хүрэл сүх адуучин хүүн гарч ирсэн. За хүүн одоо за шарга адуунд нэг сайхан дохиод гарч ирсэн барсангүй. За хоёр адуу гарч ирсэн. Ганбаатарын хүүрийн цолмон адуучин халдар адуунд хийсэн богино бугуул одоо дөрөвчилж амжихгүй гарын одоо нэлээд шувтарлаа да. За дараагийн адуучин мөнгө сайхны Эрдэнэ сүмбэр адуучин халдар адуу нэлээд хараар хийгээд за бүр одоо чирэгдээ мориноосоо шувтарлаа. За адуучин тэмцээний дараачийн төрөл явган шургуу сумын аварга адуучин буян жаргалын баяр сүрэн адуучин хонгор азарганд одоо сайхан бугууллаа хийгээд авлаа. За дараагийн адуучин улам нэмхийн цоодлоо адуучин мөн одоо бугуул сайхан шидэндээ. За олон жил сайхан адуучин тэмцээнд оролцдог. Хонгор халзаа адуун сайхан хийгээд авсан боловч нэлээд одоо хараар орсон доо сайхан чирэгдчих шиг боллоо. За халтар адуу гарч ирсэн Батэрдний гэрэл цалмын адуучин нэг догсон. За арай л одоо эртэл одоо урагшлуулчих шиг боллоо. За дараагийн адуучин гал бодрохын нацаг дэрж адуучин онноо өндөр явж байгаа. Хээр адуунд хийсэн сайхан уургалсан боловч хувин тасарлаа. За дараагийн адуучин сумын аварга адуучин улам нэгэн Батэрдэн адуучин гоё сайхан уургаллаа. Нэлээд лараа гэж ирчихвэр. Дараагийн адуучин Ганбаатар адуучин хонгор халзаа адуун сайхан бугуул шидсэндээ. За тэр дорн сайхан уруулаа. Тэрний өргүүлээд авлаа да. За оноо бас Ганбаатар адуучин нэлээд өндөр явж байгаа. За дараагийн адуучин буян дэлгэрийн зол эрдэнэ адуучин алаг адуунд за сайхан тэр дорн хийгээд өргүүлээд авлаа да. За ер нь бөөрөөр нь сайхан эргүүлсэн. Энэ удаагийн адуучин тэмцээн ингэж уурлаж байгаа адуучин багтаа байгаа. За дараагийн адуучин буян жаргалын Эрдэнэ зүгт адуучин гарч ирсэн байна. За наадлын халтар адуу нэг дохиод хийгээд авсан. За тэр дорн сайхан буурал азаргыг эргүүлээд авлаа да. Дараагийн төрөл эмнэг бүлгүүлэх төрлөө улам нэг цоод адуучин нэг ойсон хоёр дахь ойлтон дээр нь хазаачлаа. Хонгор халзаа адууны сайхан бүлгэж байна. Дараагийн адуучин сумын аварга адуучин буян жаргалын баяр сүрэн адуучин буурал адуун дээр сайхан орцсон байна. Энэ адуучин тэмцээн хурмас тэнгэр хураа харилсан. За нэг ойсон, хоёр ойсон, гурав дахь дээр нь өөрөө өсрээд буучих шиг боллоо. Хавчиж болохгүй байх шиг бай. Бороо орч учраас улам нэгэн Батэрдэн адуучин сумын аварга адуучин хонгор халзаа адуун дээр дахиад модоод халтраа тавьчихсан шиг хазаалаа. Дараагийн адуучин Алсангийн Ганбаатар адуучин олон сайхан тэмцээнд оролцдог адуучин да. За хээр гүн дээр сайхан мордсон. За цаашаа яваад нэг ойсон, 2, 3 ойсон. За Галсангийн Ганбаатар адуучингийн хувьд бол одоо энэ өдрийн баяр наадам дээр ойчиххон байна. Гал удрахын нацаг дэрж адуучин оноо дажгүй өндөр явж байгаа. Бүрэн азарган дээр мордсон. Нэг ойсон, хоёр ойсон. Гал удрахын нацаг дэрж адуучин түрүүн хонгор халзаа адуу шиг бүлэгдэг адуу ирсэн бол бүлгийн дуу сайхан тогтохоор залуу байна. Дараагийн адуучин баяр жаргалын Эрдэнэ зүгт адуучин халтар адуун дээр сайхан мордоод авсан. Ер нь бол халтар хар байгаа. За ингээд тавих хэрэгтэй. За тавьсаа халтар адууч ер нь бүлэхээр шинжиг байна. За улам нэмхийн цоодлоо дуучин Баяр жаргал Эрдэнэ зөвхт адуучин хоёр оноо тэнцсэн. Явган шургуу гэдэг улам нэмхийн цоодлоо адуучин сайхан эргүүлээд авсан. Баяр жаргалын Эрдэнэ зөвхт адуучин хүрэн адуу нэг дохиод, хоёр дохиод, хоёр төтнөөр нь уруулсан боловч оноо авсангүй. Баян хангаа багийн адуучдын дунд зохион байгуулагдсан аваргын гараа адуучин тэмцээн тэргүүн байранд сумын аварга адуучин улам нэмхийн Батэрдэн, дэд байранд Галсангийн Ганбаатар адуучин, 3 дугаар байранд гал бадрахын Нацаг дурж адуучин, 4 дугаар байранд сумын аварга адуучин Буян жаргалын Баяр сүрэн, 5 дугаар байранд улам нэмхийн цоодол адуучин нар шалгарлаа. За энэхүү адуучин тэмцээний тэргүүн байрын шингэлэлт адуучин залууг Баян хангаа багийн хараад Галсангийн ган эрдэн хурдан удмын адуугаар адуучин тэмцээний байр шагналын медаль өргөмжлөлтөө Баян хангаа багийн хараад Хишиг Дутгийн Отгонбаатар ивээн тэтгэвж байр шагналж байгаа. За энэхүү баяр наадамд оролцсон нийт одоо адуучин залуустаа спортын өндөр амжилтыг хүсэн өрөөё. Уран урагчийн төрөлдөө Баян хангаа багийн хараад Галсангийн Ганбаатар адуучин шалгарсан бол уран бугуйчдын төрлөөр 16 настай сумын аварга адуучин Буян жаргалын Баяр сүрний хүү Аз жаргал нар тодорлоо. Хамт дуудсан ийм л сайхан наадам долоон сар билээ. Илүү тэнгэр тэн ёс давч тэргүүлсэн энх төрийн наадам Монголын сүр минь ээ. Цэцэг тойж дэлсэн цэнгэл бэртнүүд мэн цэнхэр Монголын газрын домгууд мэн. Начин харцаг гардыг наран дэвэлттэй арслан цагаан аваргыг авах хүчтэй. Хүрээ хүрээ. Аваргын гараа адуучин тэмцээнд оролцсон залуучуудын дунд цолгүй залуу бөхчүүдийн барилдаан зохион байгуулж за түрүү үзүүрсэн бөхчүүдэд сумын аварга малчин Галсангийн Ганбаатар тус бүр хониор медаль өргөмжлийг тус бүр гаргаж байж шагналсан гэхэд наадамчин улам дуулахад таатай байна. Одоо намайг олон хүн багийн Аа. Аа. 线路输入。 Аа. Оо зохион байгуулсан сайхан байна. Энэ бас найз нар горвол баяр сүрэн хүлээн. Аа. Оролцсон. Уран бугуйлч гэдэг шагналын эзэн болсон байна. Өөрийгөө сайхан танилцуулаарай. Намайг Донтон матсан хоёрын залуу хоёрсонгийн 15 тай 6 жил хүрсэн. Яахан одоо 10 дугаар ангид байна. Тийм ээ. Манай аав залуучсан. Аа. Аав нь хэн гэж юм бэ? Аа, хоёр дугаар ангийн сумын авраг чинь баярсан. Аа. Баян ярд агаасаа 线路输入，蓝牙模式。 Хоёр хүүхдээ оролцсон. Тэрэл сайн оролцсон. Төвшөөсөө яваарай гэж хэлээ. Дараа нь 2024 онд анх зохион байгуулсан. Унтал тэр хангаа нийлээд зохион байгуулсан. Өнөөдөр хоёр дахь жил дээр юм байна. Янзын байгуулсан. Жилээ өрөөлөд орлоо. Дахиад ил болго хийгээ явна гэдэг. Одоо 线 баярлалаа. 路输入， Тэгсэн хүмүүстээ баярлалаа. 蓝。